Сайн байцгаана уу? Сүндрээ байна. Октода, бүсгүйчүүдээ, ялангуяа ээжүүдээ та бүхэндээ зориулаад маш чухал мэдээллийг хүргэхээр бэлтлээ. За, энэ маань юу вэ гэхээр эхчүүд маань асуудаг. Одоо гиз маань ингээд арьс нь одоо унжаад ч юм уу те, арьс арьс нь ингээд сулраад тогтчлоо. Гидс алга болохгүй байна, бүр ингээд төрсний дараа гидс улам том болоод байна гэх мэтчлэн проблемууд байдаг эхчүүдэд. Тэр проблемын тухай бас жоохон ярих гэж бодлоо. Энэ маань болохоор маш олон хүчин зүйлээс шалтгаалж одоо тиймэрхүү байдалтай харагдах болдог байна л да. Юу юу гэхээр мэдээж их хүн чинь одоо ингээд хүүхдээ тээж явах явцад арьс сунана тий, одоо хүүхд гарсны дараа арьс бас жоох ингээ унжих маягтай болно. Дээрэс нь бас төрсний дараа одоо их одоо жин нэмэх аль эсвэл одоо гидсний булчингууд маань буцаж агшаагүй нөхцөлд, бас дээрэс нь одоо миний ярих гээд байгаа энэ diastasis recti гэдэг энэ булчингийн салалт байгаа болохоор бас тэгж онцгой харагддаг юм шүү гэж бас хэлмээр байна. За, diastasis recti гэдэг нь одоо би хэллээ, баруун зүүн одоо хөндлөн булчингийн салалтыг хэлж байгаа. Diastasis гэдэг нь булчингийн салалт, recti гэдэг нь булчинг, одоо энэ хөндлөн булчингаа хэлж байгаамаа. За, энэ маань ямар үе тохиолддог вэ гэхээр их хүн хүүхдээ одоо хэвлээд тээж явах явцад одоо мэдээж хүүхд маань гидсэн дотроо том болно те, том болох тусам булчин маань ингэж баг багаар ингэж сундаг байна. За, мөн 35-аас дээш насандаа жирэмсэн болох үед ч юм уу, эсвэл хоёр ихэр хүүхд, гурван ихэр хүүхд тээж явах явцад энэ үзэгдэл маань маш элбэг тохиолддог юм байна. За, энэ булчин яагаад яриад байна вэ гэхээр хэрвээ та энэ булчингаа буцаагаад нийлүүлэх дасгал хийж одоо арга хэмжээ авахгүй болвол таны одоо гиз хичнээн одоо гүрийгээд те, хичнээн дасгал хийгээд, буруу дасгалаа хийгээд байвал бүр л ингээл сална уу гэхээс биш, одоо буцаад ингээд агшихгүй, нийлэхгүй, одоо бүр л илүү муу үр дагавар авчирд юм шүү гэдгээс анхааруулж хэлмээр байна. За, энэ хоёр булчинг маань маш тийм нэмгэн салфетка шиг тийм эдисээс бүрдсэн, тийм нэмгэн tissue гэж ярьдаг тий, салфетка шиг тийм эдис ингэж холбож байдаг юм байна. За, энэ булчин хэр хэмжээгээр ингэж салан, тэр хэмжээгээр тэр салфетка шиг эдис маань сунаад, бүр сүүл рүүгээ хүндрэлээ гэж үзэхэд тэр маань цоороод бүр дотор тэр одоо tissue гийн ард байгаа дотор эргэтэн хүртэл ингэж гарч ирэх тийм аюултай юм байдгийн байна. Тэгэхээр энэ нь маш чухал булчин болж таарж байна. Бидний дотор эргэтэн хамгаалдаг, мөн нурууны тулгуур эргэтэнтэй холбоотой, бас тулгуур эргэтэн маань хамгаалж байдаг булчин болж таарж байна. Хамгийн эхлээд ямар ч лээсэн эхчүүд маань янз бүрийн гидсний дасгал хийхээсээ өмнө энэ хоёр булчингаа нийлүүлэх одоо тэр зориултын дасгалыг хийж байж, тэгсний дараа та нар одоо энгийн жирийн гой гидснийхаа дасгалуудыг хийж болно. Тэгэхээр айх асуудал байхгүй. Би та бүхэнд одоо яг яаж гидснийхаа салтыг одоо хэр зэрэг зайтай байгаа, хэдэн хуруу орж байгаа бэ гэдгийг мэдэх бяцхан тестийг та бүхэнд үзүүлье. Надтай цуг тестэд дагаад хий. За, бүсгүйчүүдээ, доошоо газар хэвтээ, дагаад хэвтээрээ, дагаад хийгээрээ. За, би та бүхэнд харагдуулах үүднээс жоохон цамцаа дээшин сөхөөд өмдөө жоохон доошлуулчих. За, энэ тест маань яг яаж хийгдэх вэ гэхээр одоо энэ аюулхай гэж ярьдаг аюулхаанаас доошоогоо яваад одоо энэ давсагнаас арай жоохон доош нь арцэг руугаа илүү явах юм уу да. Эннээс одоо аюулхаанаас энэ хүртэлх зайд хийгдэх тест. За, ингээд нэг гараа толгойнхоо ард аваад ингээд дээшээ бослоо. За, энэ хүйснийхээ арай жоохон дээрх нь нэг хурууга ингээд хуруугаараа дардаа. Хэдэн хуруу орж ийн? Нэг орж байна уу? За, бүр хоёр орохоор бол хоёрыг хийдэ. Хоёр жоохон хагас байж болно. Минийх төрсний дараа яг хоёр жоохон хагас байсан. Нэгээс хоёр хуруу бол нормал, энгийн гэж үздэг юм байлаа. За, тэгээд 3 ч юм уу бүр 4 хуруу ингээд яваад орчвол та үнэхээр одоо энэ зайг, салцсан байгаа булчингийн энэ дундах зайг анхаарахгүй бол болохгүй нэ гэж үздэг байх нь шүү. Энийг маш сайн анхаарал авах хэрэгтэй. За, энэ булчинг Нийлүүлэх ганц дасгалыг та бүхэн жишээ дасгалыг үзүүлье. Дагаа тэгээрэй. За, ингэж хотоохгүйгээр аль болохоор нуруу чинь ингэж газар нуруугаар ингэж шахна гэсэн үг. Дээшээ жоохон баг зэрэг хотоогоод доошо нуруугаар газар шахлаа. За, 1 2 3 э. 1 газар наалаа. 2 сайн наагаад өгөөрэй. 3 энэ үгцний булчин чангарахгүй. 4 гараа бас ингэ шалан дээр аваад хийсэн ч болно. 5 энэ булчингаа мэдрээрээ дөнгөж төрсний дараа эхчүүд маань энэ булчинг мэдрэхгүй. Яагаад гэвэл энэ булчин маань маш тийм сул байгаа учраас мэдрэхгүй. Хэрвээ та өдөрт дор хаяж 2-оос одоо 5 удаа хийгээд байвал энэ булчин маань чангараад буцаад урд нь ямар байсан яг тэр хэвэндээ орох бүрэн боломжтой. За, сүүлийн 2 хий. 1 сайн чангалаад өгөөрэй. 2 Охтуудаа дахиж нэмж хэлэхэд айх асуудал ерөөсөө ч байхгүй. Энэ дасгалаа хийгээд нэг юм бас анхааруулж хэлье. Дасгал ингэж хийж дууслаа. Ер нь ингээд хэвтэж байгаа нөхцөлд босно штэ. Шууд ингэж босч болохгүй шүү. Тэгэх юм бол энэ нөгөө булчингийн маань эдгэрэлтэнд маш сөргөөр нөлөөлөх учраас хэвтсэн байлаа. Хажуу тийшээ харлаа. Босъё. Бид нар нөгөө жирэмсний сүүлийн саруудад дандаа ингэж босдог штэ. Ингээ шууд ингээ бос гэхээр гизээ даахгүй босч чаддгүй. Тэр шиг яг ингээд хажуу тийшээ хараад босох хэрэгтэй. За, тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг, илүү дэлгэрэнгүй одоо дасгалуудаа би удахгүй Univision болон Sky Media дээр байрлуулна. Тийм болохоор охид бүсгүйчүүдээ, ялангуяа ээжүүдээ, дөнгөж төрсэн ээжүүдээ та бүхэн маань янз бүрийн одоо гидсний дасгал жишээлбэл энэ зүгээр юм гидсний энэ таталт байна. Аль эсвэл банз гэж ярьдаг планк энэ байна. Гих мэтчлэн дасгалуудыг хийхээс аль болох зайлсхийгээрээ. Яагаад гэвэл энэ булчингийн маань нийлүүлэхэд маш сөргөөр нөлөөлөх учраас хамгийн эхлээд хэдүүлээ ямар ч лээс энэ хоёр булчингаа нийлүүлэх алхмаа хийж эхлэх хэрэгтэй байна. За, тэгээд дараа дахин уулзлаа. Түр баяртай.